За сайн байцгаана уу сонсогчдоо та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаа Барселосын Рио де Жанейро хотоос тэгшээ. Наги. Босын Токиотоос дэгийг мэдчилж байна. Тэгээд энэ удаа бидний сонгож авсан ном маань болохоор Sapiens: A Brief History of Humankind буюу Sapiens хүн төрөлхтний товч дүүх гэдэг энэ хүн номыг сонгож авсан байгаа. Маш олон сонсогчдоос бид нар бас энэ номын хүсэлтийг ч авсан. Бид нар өөрсдөө бас нэлээд эртнээс энэ номны тухай номыг ярья гэж төлөвлөж байсан. Тэгээд энэ удаа сонгож авсандаа бас баш баяртай байгаа. За тэгээд ном маань ерөнхийдөө хамгийн анх хэвлэгдсэн 2011 онд Хебрүү хэл дээр Израильд хамгийн хэвлэгдсэн байгаа. Тэгээд 2014 онд англи хэл дээр хэвлэгдэн гараад түүнээс хойш олон улсын бестселлер ном болж гарч ирсэн юм аа. Авторын тухайд ярих юм бол автор нь Yuval Noah Harari гэдэг Израилийн түүхч хүн байгаа. Израилийн Hebrew University of Jerusalem гэдэг их сургуульд Израильд тэнцэнэ профессор ажилладаг ийм хүн юм. Тэгээд энэ Sapiens гэдэг номоороо нэлийн алдартай болсон. Түүний дараа бас Homo Deus гэдэг бас нэг энэ сурал номыг 2015 онд бас хэвлэн гаргасан байгаа юм аа. За тэгээд энэ номыг бас бүгдээрээ маш сайн мэдэх учраас ерөөсөө номрынхаа гол агуулга руу ингээд шилжээ гэж бодож байна. Тэгээд ном маань ерөнхийдөө 4 том бүлгээс бүрдэж байгаа юм. Тэгээд эхний бүлэг нь болохоор танин мэдхийн хувьсал, хоёр дахь бүлэг нь хөдөө аж ахуйн хувьсгал, гурав дахь бүлэг нь хүн төрөлхтний нэгдэл, дөрөв дэх том бүлэг нь болохоор шинжлэх ухааны хувьсгал гэсэн эдгээр том бүлгийг хамраад дөрвөн бүлгийг хамраад ерөнхийдөө хүн төрөлхтний түүхийг тайлбарласан. Гэхдээ ерөнхийдөө хүн төрөлхтний түүхийг тайлбарлахдаа он дараалалаар нь биш, харин түүхийг хэрхэн яаж унших вэ? Түүхийг эргэн хараад хооронд нь ямар уялдаа учир байсан. Яагаад эднэр нь учирчв гэдэг зүйлийг нь тайлбарласан. Тэгээд одоо бусад түүхчдээсээ илүү тийм сонин одоо содон өнцгөөс те өөрийнх нь онцлог өнцгөөс харж үзсэн учраас энэ номных нь бас нэлийн онцлог мөн олон улсын бестселлер бас нэг том шалтгаан юм болов гэж бодож байгаа юм. Тэгэхээр бид нар бичсэн мөн ярихдаа энэ тийм тусгайлан одоо түүхийн он цаг үйл явдлуудын дээр нь тулгуурлах биш, харин хойно байгаа тэр ухагдах яагаад энэ дээр нь болчихв, ямар үндслэлээр бидний түүхийн эдгээр бас үйл явдлуудыг тайлбарж болох вэ гэдэг тэр зүйл дээр нь илүү анхаарч илүү тэнцэн төвлөрч ярья гэж бодож байна. За тэгээд эхнийх нь бүлгээс эхлэх үү те. За эхнийх нь бүлэг маань танин мэдхийн хувьсгалын талаар байгаа. Тэгээ Homo sapiens буюу одоо бид нар бол та бүгд хэрэг түүхийн хичээлээр үзчихсэн бол олон Homo neanderthal, Homo erectus гэд олон янзын хүн байдаг шүү дээ. Тэдний бид нар бол ердөө нэг төрөл гэсэн үг. Тэгээ ер нь хүн Homo sapiens буюу энэ Homo гэдэг нэрээр эхэлж байгаа тэр бүхий л төрлийн хүн төрөлхтөн бол ер нь 2.5 сая жилийн өмнө Африкт үүссэн юм байна. Та бүхэн бас сонсон байх л та. Тэгээд энэ 2.5 сая жилээс 10,000 жилийн өмнөх энэ маш их хугацаанд нийтдээ ер нь одоогийн мэдэгдэж байгаагаар 6 төрлийн хүн амьдарч байсан юм байна. Жишээлбэл Homo rudolfensis, Homo erectus, Homo neanderthal гэх мэтчлэн тий. Тэгээд яагаад бид нар одоо энэ амьд одоо бусад хүн төрөлхтнөөсөө өдийг хүртэл одоо илүү давуу байж тий амьдарч амьд байж одоо зөвхөн бид нар л одоо амьд үлдэж чадсан бэ гэдэг энэ асуултанд энэ ихнийхээ бүлгээр одоо хариулъя гэж бодож байна. Тэгээд ер нь бол сая хэллээ 2.5 сая жилийн өмнө үүссэн гэж. Тэгээ явсаар хагаад ер нь Homo sapiens бидний төрөл зүйл маань бол 200,000 жилийн өмнө үүссэн байна. Тэгээд үүснээс хойш хамгийн чухал одоо бидний тархинд одоо өөрчлөлт үзүүлсэн хүчин зүйл бол гал байсан юм байна. Гал юугаар нөлөөсөн бэ гэхээр бид нар гал одоо асааж хоол хийснээр илүү одоо шимпанзе ч юм уу те бичин төрлийн бусад адил төрлийн амьтдаасаа хурдан хоолыг боловсруулж чаддаг болсон юм байна. Тэгээд хоол боловсруулахад шаардлагатай байгаа энерги маань тархи хөгжүүлэхэд илүү зарцуулагдаж түүгээрээ бид нар илүү их
одоо тархиа томсгох тийм боломжтой болсон юм байна. Тэгээд яг одоо тархиныхаа хэмжээгээр ярих юм бол Homo sapiens-ээс гадна Homo neanderthal-чууд илүү том тархитай байсан. Бас илүү том биетэй маш олон жил одоо дэлхий дээр оршин тогтнож чадсан тийм бас төрөл зүйл байгаа. Гэхдээ эдрийг болохоор Homo sapiens-чууд Африкаас эхлээд Азиар дамжаад ингээд дэлхийд тарах үедээ Homo neanderthal-чуудыг одоо дэлхийгээс арчсан гэхэд таашаа тий мөхөл рүү хөтлж чадсан юм байна. Яагаад ийм юм болсон бэ гэхээр хамгийн чухал зүйл нь болохоор Homo sapiens-чууд маш одоо нийгэмшиг чадвартай хоорондоо одоо хамтран ажиллах чадвартай тийм төрөл зүйлээсэн болохоор юм байна. Тэгээд энэ хамтран ажиллах чадвар гэдэг маань болохоор юу одоо хамгийн их нөлөөсөн бэ гэхээр нэгдүгээрт хэл гэдэг маань хамгийн чухал байсан юм байна. Homo sapiens-чууд бусад одоо Homo neanderthal тий Homo erectus-тэй харьцуулахад одоо маш тийм нарийн одоо ухагтхууныг ярилцаж чадах үс тийм өндөр түвшний хэлийг хөгжүүлж чадсан. Тэгээд тэр хэлээрээ хоорондоо айгүй их одоо ховж ярьдаг байсан юм байна л да. Тэр хүн тэгдэг ингэдэг гэд. Тэгээд тэр ховж ивээрээ дамжуулаад одоо илүү их мэдээлэлтэй болоод тэгээд одоо хүмүүсийн талаарх илүү их одоо мэдээлэлтэй учраас хин итгэж болохгүй гэдэг талаар тий мэднэ. Тэгээд илүү өргөн хүрээнд илүү олон хүн хамтарч ажиллах боломжтой болсон юм байна. Тэгээд тэр хэлээрээ дамжуулаад бас нэг хийсэн зүйл нь болохоор хиймэл одоо ойлголт, хиймэл хугтхуун жишээлбэл одоо бурхан ч гэдэг юм уу тий эсвэл эдийн засаг, хууль гэх мэтлэн энэ бүх зүйлүүд чинь өндөө бол биологийн хувьд бол байгаагүй зүйл. Бид нар хүмүүс өөрсдөө бий болгосон тийм хиймэл хугтхуунууд эдрийг одоо анх удаа энэ хэлээр дамжуулж хүмүүс бий болгосон юм байна. Тэгэд яагаад энэ хэл гэдэг маань зөвхөн Homo sapiens-чуудад бий болсон юм бэ гэхээр үнэндээ бол энийг одоо болтол түүхчид яагаад гэдэг учрыг нь олж чадаагүй байгаа. Магадгүй одоо тохиолдлоор Аз тараад одоо Homo sapiens-чуудад энэ зүйл үүссэн юм шүү, бий болсон юм шүү гэж ихэнх одоо судлаачид үздэг. Яг юу болсон бэ гэхээр ер нь бол хамгийн өндөр магадлалтай зүйл нь болохоор тархиндх эсүүд нь мутацлагдаад тодорхой хэмжээнд өөрчлөгдөд энэ одоо өндөр түвшний хэлээр гинт ярьж чаддаг болсон юм шүү гэж ингэж харагдаад байгаа. Тэгээд энэ өөрчлөлт хизээ явагдсан бэ гэхээр одоогоос нэг 70,000-аас 30,000 жилийн өмнөх энэ хоорондоо явагдсан. Тэгээд 70,000-аас 12,000 жилийн хоорондох энэ одоо цаг хугацаанд хүмүүс юу хийжсэн бэ гэхээр ихэвчлэн одоо ан гөрөө хийдэг ч юм уу те эсвэл ойр тойрныхоо одоо ургамлыг түүж тэгж одоо амьдардаг байсан юм байна. Тэгэд энэ амьдралаараа болохоор одоо хүмүүс юу болж авсан бэ гэхээр одоо бид нар бодоод зэх юм бол те шинжлэх ухаан үүсээд нэг 500-аад жил болж ин гэдэг юм уу эсвэл яг одоо аж үйлдвэр хөгжөөд 200 жил болсон гэдгээ одоо бодоод үзэх юм бол энэ 70,000 жил, 12,000 жил гэд энэ асар их одоо бараг 58,000 жилийн хооронд хүмүүс зөвхөн одоо анчин төвөрлөгч одоо хийгээд амьдарч байсан гэж бодвол энэ их хугацаа бол одоо хүн төрлөختний бие бэлдэр тэ эсвэл зан аран шинг төлөвшүүлэх тэр хамгийн том үндэс суурийг нь тавьж өгсөн юм байна. Тэгээ одоо тэр хугацаанд хүмүүс ямархуу аж амьдралаар амьдарчсэн нэг жоохон харъя. Ямархуу юм хийжсэн бэ гэхээр ер нь бол нэг тийм нүүдэлчин байдалтай одоогийн Монголын одоо уламжилт нүүдлийн мал аж ахуй гэдэг шиг одоо нүүдлийн анчид, нүүдлийн төвөрлөгчд байсан байх шүү дээ. Тэгээд нүүдлээд тэгээд эргэн тойрныхоо амтыг судлаа тий одоо
эргэн тойрныхоо газар л тэдний хувьд одоо гэрн гэсэн. Тэр гэрийнхаа одоо бүх нүкс үгээр нь ороод хаана юу ургадаг, хаана ямар амьтан байдаг, ямар амьтнаас ямар тохиолдолд өөрийгөө яаж хамгаалах вэ гэд тэр бүх зүйлд өөрийгөө хүн болгон өөрийгөө бэлддэг. Тэгээд одоо маш сэтгэлийн тэнхээ бие бэлтрийн хувьд хөгжилтэй хүн болгоныг марафоны гүйгчиг олимпийн тамирчин шиг тийм бие бэлтртэй тийм амар өсөө штэ. Бүгдээрээ үсэн тий. Одоогийн юусэн бол юу ч шээ. Тэгээд сая хэлсэнчлэн түүхэрлэгч амьдралтай байсан болохоор айгүй их олон төрлийн шимт ижилтэй мэдэж амьдардаг тий. Бидний өмнө ярьжсэн номдын хамнууд дай дээр гардаг шиг олон төрлийн мэдчихсэн болохоор айгүй эрүүл хоолттой байсан. Тий. Эрүүл хоолттой байсан. Тэгээ хамгийн чухал юм нь болохоор үндэ болохоор тэд нар нэг 7 хоногт 35-аас 45 цаг л ажилладаг байсан. Тэр нь өнөөгийн бидний ажилладаг цаг тий 50-аас 80 цагтай харьцуулах юм бол айгүй бага байхгүй. Жаргаж ирсэн шүү дээ. 3-аас 6 цаг ажиллал тэгэл айгүй эрүүл хоолдог. Гой байгальд амьдрна. Тий гой байгуулт амьдрна. Тий эргчлөөтэй. Ер нь нэг тийм аз жаргал байхгүй. Тийм одоо амьдралтай байсан бахан. Тэгээд гэтээ мэдээж хэрэг рисктэй. Тэ эсвэл одоо байгалийн одоо хахир хэцүү нөхцөлж гэдэг юм уу. Тиймэрхүү зүйл байдаг болохоор хүүхдийн одоо эрсдэл бол их байсан. Тэрээ хүүхэд ихний хэдэн жилээр амжилттайгаар давчих юм бол ер нь бол нэг 60 хүртэл наслах нь бол илбэг байсан. Бүр зарим нь бол 80 хүртэл насалдаг байсан. Тэгээд маш их тийм хүн болгон тий сая хэллээ гүүгчиг тийм бие бэлтрийн хувьд айгүй тийм өндөр түвшинд байсан. Дээрээс нь тэр ургамал нөгөө амтан бүх төрлийн мэдээллийг хүн болгон одоо өөртөө шингээхгүй бол амьд явах тийм боломж байхгүйсэн болохоор айгүй тийм потенциал өндөртэй байсан юм байна л да. Ер нь бол нэг тархиныхаа хөгжлөөр ярих юм бол мань митээс илүү байсан юм байлээ. Тэгээд одоо болохоор бид нар чинь нэгэндээ найдаал тий нэг нь юм мэддэг нөгөөт нь тийм мэддэг гэл бүгдээрээ нийлүүлж байгаа л тэгэл нэг амьдэрдэг шүү дээ. Харин эрт дээр юу хүмүүс болохоор хүн болгон одоо бүх юмыг чаддаг байсан байх нь. Тэгээд ер нь бол нэг дайн дайчин багтай мэдээж хэрэг хоорондоо одоо тулдах зүйл байлгүй яах вэ. Гэхдээ нэг их тийм угаасаа айгүй тийм минималист амьдралтай ачаа бараа багтай тий нүүдэлж амьдардаг байсан болохоор нэг ч их тийж нэгнээсээ харамлаж дайдах одоо өмчлөх тийм зүйл баг байсан юм шиг байгаа. Тэгээд энэ түүрлэгч амьдрал гэндэг амьдралынхаа явцад болохоор одоо ямар нэгэн мал аж ахуй эрхлээгүй тий дээрэс нь газар тариал эрхлээг байгаа. Энэ бол хамгийн чухал. Тэгээд ганцхан амьтныг бол тижээдэг байсан нохоо байсан байгаа. Тэр нь бол 15,000 жилийн өмнө. Тэгэхээр одоо нохоо бол хүний хамгийн эртээр үе одоо анд байсан юм шиг байна. Тэгээд одоо Африкт одоо хүн ингэж амжилттайгаар үсээд Аз руу яваад дараа нь одоо Австрали руу яваад дараа нь Америк руу одоо ингэж хэлсэн юм байна л да. Тухайн үед чинь одоо нөө твүүд чинь хоорондоо холбогдсон байсан болохоор тэгж далаа гатлахгүй байсан ч гэсэн ер нь бол нэг богинохон далаа авах юм бол тий завар гаталцдаг ч юм эсвэл одоо Америк руу бол зүгээр дамжаад явчихсан байгаа. Тэгээд тэгээх үедээ одоо хүмүүсийн хамгийн хийсэн зүйл болохоор том амьтдыг аягүй их агнадаг байсан байгаа. Тэгээд яг хүмүүс тэр твд орж ирэнгүүт л нөгөө асар олон мөсдлийн үеэр амьд гарч исэн одоо хэрэг та нар сонсчихсан бол мамод гэдэг нэг амар урт ийм соёотой өслөх тийм зам маань ч юм уу тэр амьд бол бүгдээрээ одоо сүнэж мөксөн байгаа. Тэгэхээр одоо бид нар боддог штэ бид нар орчин үед л одоо амьдтыг одоо байхгүй болол байгаль экологид одоо маш муу хор нөлөөлтөй зүйл хийгээд байгаа юм шиг боловч хүн бол аль эртээр 70,000 жилийн өмнө тий 12,000 жилийн өмнө байсан үеэсээ л эхлээл одоо байгаль экологид том амьтдыг нагнаж устгаад байхгүй болгоод тэгдэг байсан баа. Хүн бол бусад бүх амьтдтай харьцуулахад хамгийн их тэгж
экологид өөрчлөлт үзүүлж чадсан бас одоо хор хөнөөл үзүүлж чадсан тийм төрөл зүйлд орд юм байна. За тэгээд 2 дугаар бүлэг рүү тий орё гэж бодож байна. Тэгээ 2 дугаар бүлэг маань болохоор хөдөө аж ахуйн хувьсгалын тухай ярьдаг байгаа. Тэгээд энэ ч бол маш сонирхолтой санаа гарч ирдэг нь болохоор энэ After Harari маань хөдөө аж ахуйн хувьсгал нь бол ерөөсө түүхэнд үдсэн одоо хамгийн том тий лувер заллин байсан юм а гэж ерөнхийдөө дүгнэлтээ хэлдэг. Тэгэхээр энэ бас маш сонирхолтой. Тэгээд хүмүүс нэг түүхийг харах өнцг нь бас энэчнээс өөрчлөгдөж эхэлж болох юм л да. Хөдөө аж ахуйн хувьсгал ирснээрээ одоо хүмүүс олон идэх ухаантай болсон учраас олон хүн амьдрах чадвартай болсон гэх мэтчлэн сайн талууд байгаа боловч нөгөө талаас харахаар шал өөр юм байгаа юм. Тэгэхээр үүнийг нь болохоор ерөнхийдөө 2 дугаар бүлэгтээр нь тайлбарлаж байгаа юм. За тэгээд хөдөө аж ахуйн хувьсгал гэдэг маань хизээ хамгийн анхны те хувьсгал маань хизээ анх гарсан бэ гэхээр манай эртний өмнөх 9000-аас 3500 жилд хөдөө аж ахуйн хувьсгал нь ерөнхийдөө гарсан бөгөөд одоо бидний те өдөр тутам яг өнөөдөр хэрэглэгдэж байгаа хоол хүнс байна те тэрний бараг 90% нь тухайн үед хөдөө аж ахуйн хувьсгалын үеэр нутагшуулаад гэрийн тэжээвэр амьтад болгож эсвэл хүнс ногоог нь өөрсдөө тариалдаг болсон юм байна л да. Тэр нь жишээлбэл үр тариа байна, цагаан будаа байна, эрдэн шиш те дахиа өвхөр нохой гахаа зэрэг тэр зүйлийг аль 9000-аас 3000 манайрны өмнөх 9000-аас 3500 жилд хийдэг болсон юм байна. Тэгэхээр ингээд хараад үзэхээр ерөнхийдөө сүүлийн 100000 жилийн турш бол бидний хоол хүнс бол нэг айхтар өөрчлөгдөвгөө гэж ерөнхийдөө хэлж болох юм те. Одоо л ингээд нэг шинэ чихэрчлээд иддэг болцсон юм шиг боловч 90% калориг нь тэр үеийн зүйлээс авдаг байсан байгаа юм л да. Тэгээд эн чи юу болсон бэ гэхээр хөдөө аж ахуй хувьсгал эхлээд хүмүүс газар тариалан эрхэлж эхэлсэн. Мал амьтныг өөртөө гэрийн тэжээвэр амтан болгож эхэлсэн. Тэр хэрээрээ өмнөх анчин төвөрлөгчд байсан үеийнхээс илүү их ажиллаж эхэлсэн юм байна. Учир нь хэм бол өмнө анчин төвөрлөгчд байх үедээ бол хэрвээ ямар нэгэн жимс ногоо нь олдохгүй эсвэл ан амт нь баригдахгүй байх юм бол за нүүйгээ те дараагийнхаа газар нүүх боломжтой байсан. Харин ингээд суурин хэлбэрт ороод газар тариалан эрхлээд эхлэнгүүт байгалийн шалгарлаар те цаг агаар нь муудах ч гэдэг юм уу тэр зүйлэд борлоод эхлэхээр өмнөх байсан үеийнхээс илүү их ажиллагаатай болсон хамгаалах шаардлагатай болсон ирээдүйнхэн тулд дараа жилдээ 2 жилийн дараа юу болох вэ гэх мэтчлэн илүү их бодох шаардлагатай болсон юм байна. Тэгэхээр ерөнхийдөө ингээд дүгнээд үзэх юм бол хөдөө аж ахуйн хувьсгал гарч ирснээрээ яг жинхэнэ ажлын нөхцөлийг нь хараад үзэх юм бол анчин төвөрлөгчдийнхээс илүү их муудсан байгаа юм л да. За тэгээд түүнээс гадна нэг сонирхолтой зүйл нэг юм бол хэрэг биологийн хувьд те хараад үзэх юм бол хэрэг за биологийн хувьд маш олон ДНК те ДНХ-ийн хувийг үүсгэж чадах юм бол биологийн хувьд ерөнхийдөө ямар нэгэн амьтан цаашдаа мөстлөгч гэдэг юм уу цаг агаарын хахир хөтөө зүйл эрэхт нь илүү их амьд гарах магадaltaй болно те. Одоо шил жоон байна, харахнууд байна. Маш олон тоогоор үрждэг учраас ямар нэгэн зүйл ирэхэд байнга амьд гарах магадaltaй байдаг, ямар нэг үр төлөө үлдэх магадaltaй. Тэр үүднээс нь хараад үзэх юм бол энэ ажил дөрөв хувьсгал хөдөө аж ахуйн хувьсгалын үед те хүмүүсийн хүн амын тоон асар ихээр бүр өссөн байгаа. Тэгэхээр тэр утгаараа хараад үзэх юм бол хөдөө аж ахуйн хувьсгал нь бол нийт хүн төрөлхтний үүднээсээ харах юм бол энэ хүн төрөлхтний аварсан тийм маш сайхан зүйл байгаа. Гэтэл хувь хүнийхээ үүднээс хаад үзэх юм бол нэг хүний амьдралыг үзэх юм бол өнөө тэр дээр үдсэн хүн маань түүрлэгч батаа маань илүү сайхан амьдарч исэн байх нэ. Энэ аж ахуй эргэлдэг болсон болдоос илүү сайхан амьдарч байсан байх нэ гэж хэлж байгаа юм. Тэгэхээр ерөнхийдөө бол хувь хүний үүднээс хараад үзэх юм бол энэ хөдөө аж ахуйн хувьсгал бол ерөөсөө л өрх байсан тий буцаж гарах боломжгүй зүйл байсан. Тэгээ нэгэнтээ ингээд хүн ам нь өссөн тэгээ хоол хүнс дахин шаардлагатай илүү их өмнөхөөсөө шаардлагатай болсон учраас хөдөө аж ахуйн хувьсгалаас буцаад төвөрлөгч анчиж дургаа болох зам бол ерөнхийдөө хүн төрөлхтөнд байгаагүй. Ингээд хөдөө аж ахуйгаа эрхлээд малаа төлжүүлээд явхаас өөр аргагүй болсон гэж ингэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл өөрөө өөрсдийнхээ амьдралыг хэцүү болгосон юм байна л да. Тэгээ ингээд нөгөө талаас нь ингээд бас хараад үзэхээр нэг сонирхолтой нь болохоор энэ дээр энэ авторын өөрийнх нь гаргаж ирсэн сонирхолтой санаа нь болохоор энэ domesticate те domus гэж гэр гэсэн латин үгнээс гаралтай энэ үг байгаа. Тэгэхээр ер нь хин хэнийгээ ингээд гэршүүлсэн бэ гэдэг ингээ харж байгаа юм. Тэгэхээр ингээд яг ингээ сайн харах юм бол ер нь энэ мал аж ахуй те газар тариалан гэдэг тэр нь ургамал гэрийн тэжээм ламтан гэдэг чинь хүнийг гэршүүлсэн биш үү те
гэж харж байна л да. Учир нь их юм бол хүн төрөлхтөн тэр малныхаа төлөө амиа давхаас буцахгүй хоорондоо дан хайдаг байсан, газар тариалан хамгаалахын төлөө өдөр шөнөгүй ажилладаг байсан гэдээ үзэх юм бол энэ ч ингээд сайн харах юм бол нөгөө мал аж ахуй нь хожигдсан байгаа юм. Өөрөөсөө боолно болсон. Тийм. Мал аж ахуйгаа боолно, хүн өөрөө боолно болсон идэх гэжээж те. Өдөр шөнөгүй тэрнийхээ өгтлөө ажиллаж байгаа. Тийм болсон байгаа. Тэгээ бас нэг энэ сонирхолтой санаа нь болохоор ингээд за тэгвэл хүнийг хэрвээ те хүн төрлөختний ямар нэгэн амтны нэгэн төрөл зүйлгээд аваад үзье. Тэгэх юм бол хүн төрлөخت үүсэн цагаас дэлхийн нийтээрээ бүх хүн амтны төрөл зүйлийг аваад үзэх юм бол хөдөө аж ахуй хувьсгалаас өмнө сайхан байсан уу, дараа нь сайхан байсан уу гэд хараад үзье. Тэгэх юм бол өмнөх нь нийт дэлхий дээр байгаа амтны төрөл зүйлийн хувьд сайхан байсан байна. Учир нь юм бол одоо ингээд та бүхэн харж байгаа гаршуулсан тий гэрийн тэжээм лантан болгосон гахаа өвхөр тий дахиад эдрийг харал та одоо орчин үед ялангуяа масс продакшн буюу одоо ингээд массаар нь бүтээтгүүл дээрдэг болсон. Нөгөөд чинь явж чадахгүй тий нэг газар ингээд хашаанд хоригддаг болсон нөгөө нэг байгалиас заяасан тэр төрлөх арын шингаар амьдарч чадхаа болсон. Тэгэхээр тухайн амьтдын хувьд бол энэ бол ерөөсөн мөхөлтөн өргөцсөн ямар ч тийм сайхан зүйл байхгүй. Тэ аз жаргалгүй байгаа гэсэн. Тэгэхээр энэ бүднээс хараад үзэх юм бол дэлхийн нийтээр харах юм бол энэ бас гамшиг юм а гэж энэ энд бичсэн байгаа юм л да. Энэ бас нэлээд сонирхолтой санагдсан. За ингээд хөдөө аж ахуй маань ингээд хөгжөөд иржээ. Тэгэхээр яасан хүн ам өссөн байна те. Тэгээд хүн ам өсөөд ирэхийнхаа хэрээр тэнцэн ямар нэгэн тийм зохион байгуулалттай бүтэц зохион байгуулалт бол шаардж эхэлсэн. Нэг дор нийтдээ суурлаад ихсэн учраас тэгээд ингээд ирэнгүүт өөрийнхөө тариалангийн талбай те өөрийнхөө мал аж ахуйг хамгаалах гэдэг манай гэдэг тийм анхны концепт гарч ирсэн. Сая дэгээ тайлбарласан анчид төрөлөгчд байх үедээ огтхонч тэр миний гэдэг зүйл байдаггүй байсан те. Байгальдаа ингээд бүгдээрээ дураараа явдаг байсан байгаа. Тэгэхээр хамгийн анхны миний гэдэг зүйл гарч ирсэн байгаа. Тэгэхээр манай гэдэг зүйлээ хамгаалахын тулд тухайн бүлэг болгондоо одоо тосгон хот тэгээ цаашдаа их гүрнүүдийг байгуулах энэ үндэс нь болж өгсөн юм байна. Тэгэхэд их гүрэн ч юм уу тосгон хотуудыг ингэж авч явахын тулд юу хэрэгтэй байдаг вэ гэхээр тэр хэсэг бүлэг хүмүүс маань ямар нэгэн зүйлд итгэх шаардлагатай болж ирдэг тий. Тэгээд тэр итгэл гэдэг маань дэги бас хамгийн түрүүнд тайлбарлаа. Сапиенсүүд бол тийм нэг хий төсөөлөн бодсон тий. Тэр зүйлд итгэх шаардлагатай байсан. Тэрийг нь бол хамгийн анх хэлж энэ ч гаргаж өгсөн юм байна гэж энэ ч хэлж байгаа юм лаа. Тэгэхээр хөдөө аж ахуй хувьсгал нь бас энэний өөр нөлөө одоо үндэс суурь нь болж өгсөн юм байна тий. За тэгээд хөдөө аж ахуйн хувьсгал бас нэгэн хувьсгалаар бас нэгэн гарч ирсэн зүйл гэх юм бол бичиг үсгийн асуудлууд энэ чинь хамгийн анх гарч ирсэн байгаа. За ингээд хот суурин байгууллагад ирлээ. Ингээд явж байсан чинь дараах зэрэгтэй болсон байна тий. Тэгэхээр хин нэг нь хамгаалж байгаа. Хамгаалсныгаа төлөө мөнгө төлөх шаардлагатай болно. Тэгэхээр ингээд такс буюу татварын систем энэ анх орж ирж байгаа юм. Тэгээд энэ чинь хүний ерөөсөө зан арын шин бидний ой тогтоол гэдэг юу байдаг вэ гэхээр дэгийн хамгийн анх тайлбарласан байгаа. Ерөөсөө хүн яаж байгаль дээр гараад ямар амтнаас яаж өөрийгөө хамгаалах вэ? Хаана жимс байх вэ? Тэр жимс нь хортой юу? Тэр жимсийг би идэж болох уу? Дандад ямар төрлийн тэжээлэх үү гэдэг тэр зүйлүүдийг хүний тарих толгой бол сандаг байгаа. Гэтэл энэ хөдөө аж ахуй хувьсгал гарч ирснээр тоолох шаардлагатай бас жишээлбэл хідэн малтай байна те хідэн ширхэг тариалангийн талбаанаас хідэн шуудаа будаа хурааж чадж байна хэдийг нь татвар төлөх үү гээд олон хүмүүсийн тэдгээр татварын системийг нэгтгэхэд тэгээ цаана татвар төлөх шаардлагатай болсон ингэнгүүт тэр тоог ерөөсө цээжлэх боломжгүй болсон ягаад гэх юм бол нөгөө тарих маань өөрөөр ажилтдаг гэж хэлсэн те тэгээд ингэнгүүт хамгийн анх энэ тоонуудыг тэмдэглэх шаардлага гарч ирсэн гэж байгаа. Тэгэхээр хамгийн анхны энэ тоо болохоор энэ бичгийн систем нь болохоор Сумерийн эзэн тус гэдэг байдаг. Тэр нь ч манай өрний өмнө 3500 оны үед хамгийн анхны тэр бичгийн хувилбар бичигдсэн гэж одоогоор түүхийн байдлаар биднэрт мэдэгдэж байгаа юм байна. За тэгэхээр хөдөө аж ахуй хувьсгал нь бас ингэж бичиг үсгийг анх оруулж ирэх юм бас нэг хөшгөөр болсон юм байна гэж байгаа юм. За тэгээд бас нэг энэ нэг сонирхолтой санаа гарч идэг нь болохоор ерөөхдөө ингээд түүхээс ингээд хараад байхаар те энэ одоо хөдөө аж ахуй хувьсгал ингээд гарч ирлээ тийм хийсвэр ойлголтод хүмүүс итгэдэг боллоо те тэгэхээр чи ингээд бөөндөө бүр массаараа хамтан ажиллахаас өөр ажиллахаас өөр аргагүй болж байгаа юм. Тэгээд хамтан ажиллахын тулд ямар нэгэн байдлаар тэнцээ дэг жаяг одоо гаргана. Дэг жай гаргана гэдэг чинь хүмүүсийг ер нь группээр нь хувааж өгч байгаа гэсэн үг тийм. Нэг нь тариачд байна, нэг нь мал эхэлдэг байна гэдэг юм үү. Эсвэл нэг нь дараагаа, нэг нь доод левелийнх нь гэх мэтчлэн байдлаар хувааж өгнө.
тийм зохион байгуулалтанд орно. Энийг бол ерөөхдөө болохоор hierarchy буюу одоо шатлан захирах ёс гэж хэлж болох юм тий. Иймэрхүү байдлаар орж болно. Гэхдээ энэ юуг нь боломжтой болгосон бэ гэхээр ямар нэгэнтэй огт танихгүй хүмүүс хоорондоо уулзаад өөр өөрсдөө тий танилцуулах итгэх шаардлагагүйгээр ямар группт хамаарагдж байгаасаа шалтгаалаад хоорондоо зүгээр ингээд холбоо тогтоох бүрэн боломжийг сайн талаас нь харах юм бол илүү харилцааг нь хялбар болгож өгсөн байгаа. А нөгөө талаас нь харах юм бол одоо шил энтгэгт байдаг кастинг систем гэх мэтчлэн ингээд группууд хуваагаад өгчих юм бол нөгөө тэр хүний боломжийг нь бас ингэж бууруулж өгсөн байгаа юм л да. Тэгэхээр ийм хоёр талтай ийм систем үүсч эхэлсэн. Тэгэхээр энэ шатлан захирах ёс гэдэг эдгээр зүйлүүд нь болохоор тэр тосгон болгон суурин болгон тус тустай үүсч эхэлсэн. Жишээл энтгэгт кастинг систем үүссэн байх шээ те. Одоо Америк гэх юм бол бид нар саяхан юм шиг санагдаж байгаа боловч энэ бас одоо шил хар ингээд харьцан цагаан харьцан нийтийн зөрөөг бас ингэж гаргаж ирсэн байх шээ те. Тэгээд энэ профессорын Харери профессорын тайлбарснаар бол эдгээр те ёс журмууд гарч ирсэн нь болохоор ерөөсөө түүхэнд тийм нэг ямар нэгэн утгатай зүйл байгаагүй. Энэ бол зүгээр нэг тохиолдлын зүйл байсан гэж өөрөө тайлбарласан байгаа юм. Одоо жишээл тухайлбал гэх юм бол Америкт байдаг те хар цагаан арьснуудын зөрөөг одоо ингээд ярил л да. Тэгээд одоо нэлийн ялгуурлан гадуурхыг бид нар одоо маш ихээр сонссон те. Тэгээд энэ яасан бэ гэж байгаа юм. Хамгийн анх Африкаас те боолчлалыг яагаад эхэлсэн бэ гэж хэлж байгаа юм л да. Энэ тэгэхээр түүхийн зүгээр нь тохиолдол байсан гэж байгаа. Яагаад вэ гэхээр тухайн үед нэгдүгээрт те Африк твээс Америк руу очиход Аз твээс хүн авч яснаас илүү ойрхон байсан. Тэгэхээр тээвэрлэлтийн зардал нь хямдхан байсан нэгдүгээр те. Хоёрдугаарт болохоор угаасаа Африк твээс ойрхот орнод гих мэдчлэн ойр хавийнх нь улсууд руу бас боолчлын худалдаа явагддаг байсан. Тийм болохоор тэр бол ингээд Африкаас бүтээгдсэн байсан зах зээлээс учраас за тэрэн дээр үндэслэе гэдэг тэр санаа байсан юм байна. За 3 дугаарт болохоор ерөнхийдөө Африкийн хүмүүс болохоор тухайн үедээ одоо халуун орны өвчин жишээлбэл чичрэг те чичрэг өвчин, yellow fever те малария, хумхаа өвчин гих зэрэг өвчнгүүд дугаасаа автагдсан. Тэрийг яаж одоо дархлын системд тодорхой байдлаар тогтцсон байсан учраас эдгээр хүмүүсийг авчирсан нь эдийн засгийн хувьд ч гэсэн харсан хамаагүй ашигтай байсан учраас Африкаас одоо боолчлуудыг авчирсан байна л да. Тэгээд ингээд харахаар энэ тухайн үеийнх нь ингээд яг нөхцөл байдал нь ингээд бүрэлдсэн. Тэрнээс биш Африкт байсан тэр өнгөт арьстай хүмүүсийг муудаа биш те. Одоо хараад байгаа шиг дорд үзэх шалтгаан бол ерөөсөө байгаагүй. Ерөөс түүхийн тохиолдол байсан юм а гэж хэлсэн байгаа. Тэгэхээр энэ эдгээр те зүйлийг харах юм бол энэ шатлан захирах ёс үүсэн те hierarchy үүсэн эдгээр зүйлд нь ерөөс тохиолдлын зүйл. Тэгээд энэ зүйл нь үүсэх бас шалтгаан нь болохоор хөдөө аж ахуйн хувьсгал үүсээд том хот гүрэн үүснээс эхэлсэн юм а гэдэг энэ санааг хэлж өгсөн. Энэ бол бас нэлийн сонирхолтой санаа санагдсан байгаа. За тэгээд дараагийн бүлэг маань хүн төрөлхтний нэгдэл гэж байгаа. Тэгэхээр түрүүн тэгшээгийн ярьсанчлаа ингээд хөдөө аж ахуйн хувьсгалын үед ингээд манах танах гэдэг юм довын үзэлтэй болсон байх нь шүү дээ тий. Тэгэхээр тийм үзлүүд хичнээн гарч иржсэн ч гэсэн бас бүр эдгээр үзлүүд нь тий бүр тухайн хүмүүсийн ингээд соёлд нь ингээд гүн шиг ингээд орцсон байсан. Гэтэ ингэж тэр хүмүүсийг ингээд дунд нь ингээд хуваажсэн ч гэсэн дахиад хүн төрөлхтөн ингээд нэгдүүлжсэн тийм томоохон хүчин зүйлүүд бас байсан байгаа юм л да. Тэгэхээр хүн төрөлхтний төвийг аваад үзэхээр нэгдүгээрт мөнгө тий хоёрдугаарт эзэнт гүрний оройл байна тий. Гуравдугаарт шашин шүтлэг. Гэсэн ийм гурван зүйл маань тэр танах манах гэсэн үслийг даван туулаа тий. Хүн төрлөختнийг дэлхийн олон өнцөг болон бүрт амьдарч байгаа янз бүрийн янз бүрийн ярьцтай янз бүрийн хэлээр ярьдаг янз бүрийн соёлтой тийм хүмүүсийг нэгтгэжсэн тийм гурван хүчин зүйл юм байна л да. Тэгэхээр тэр гурван хүчин зүйлийг ингээд нэг үрчлэн ингээд тайлбарлая л да. Тэгэхээр тэрийг тайлбарлахаас өмнө ингээд соёл гэдгийг ойлгох хэрэгтэй л дээ. Тэгэхээр соёл гэдэг маань нөгөө хүмүүсийн ингээд цугларал болгон тэр гэр бүлээс ахуулаад ч юм уу те. Ингээд хүн болгон ингээд хамтдаа амьдрахтаа тийм соёлыг бүтээж идэг. Тэр соёл нь болохоор хүний итгэл үнэмшил ингээд хоорондоо ингээд хуваалцах тэр үн цэнийг ингээд тодорхойлж чаддаг тийм үү. Энэ нь тэгээд дандаа ингээд хувьсан өөрчлөгдөж идэг зүйл. Тэгэхээр одоо өнөөдөр бид нэр ямар нийгэмд амьдраад байна жишээлбэл тий. Тэгэхээр тэр жижигхэн ингээд соёлтой улс ч юм уу одоо омог отг ч юм уу тий. Тэд нар маань одоо ингээд нэгдсээр байгаад ингээд томоохон тийм мега калчер буюу одоо мега соёлыг өнөөдөр ингээд үүсгэсэн байх ч юм уу тий. Тэгэхээр ялангуяа ингээд сүүлийн хүн төрөлхтний түүхийг ингээд аваад үзэхээр тий.
ингээ хүн төрлөختөө ингээ хоорондоо нэгдсэн тэр гурван хүчин зүйл нь ингээ соёлоосоо ингээ шууд хамаарч байгаа юм л та. За тэгэхээр жишээлбэл нэгдүгээрт одоо тэр мөнгөний хүч байна тийм үү? Мөнгө магадгүй хүн төрлөختний ингээ бий болгосон хамгийн одоо үр дүнтэй те итгэлцэл дээр тулгуурласан тийм систем гэж үзэж болно. Тэгэхээр энэ систем мэдээж бүртгэхийн тулд бас ингээд олон зуун жилийг ингээд авч те тэр хүмүүс хоорондоо итгэх тэр итгэлцлийг ингээд үүсгээд тэрүүн дээр ингээд үндэслэж ингээд гарч ирсэн. Анх бол тэр мөнгө үүсгэхээс өмнө хүмүүс бартерийн системээр бас явдаг байсан те. Одоо хоньтой бол те хонио өгөөд ингээд буудаа авдаг ч юм уу те. Тэр нь ихтэй ерөнхийдөө бол явандаа ингээд нэг тийм явцгүй болоод тэрийг нь болохоор мөнгөний одоо тэрний үүрийг оройлын авсан байгаа. Тэгэхээр мөнгө гэдэг маань хүний хамгийн гол нь тийм гарт үзэгдэж нүдэнд харагддаг зүйл биш те. Энэ бол зүгээр хүний ингээд хүмүүсийн ингээд хоорондоо ингээд төсөөлөлтөд гаргаж ирсэн тийм хиймэл одоо ухагтхан тийм үү. Тэгэхээр тэр мөнгө маань ингээд дэлхийн ингээд олон одоо талд ингээд суурьчсан тэр хүмүүсийг ингээд хамтд нь авчирч те хамтдаа нэг төсөөллөөр ингээд оруулчихсан одоо түүхэнд үлдсэн хамгийн чухал одоо хүчин зүйлийн нэг байгаа. За хоёрдугаарт нь эзэнт гүрний ноёлол байгаа тийм үү. Тэгэхээр сүүлийн 2500 жилд эзэнт гүрний одоо империализм буюу тий империализмыг одоо өнөөдөр бид нэр ингээ муу байсан гэл ингээл түүхэнд тий ингээд олон хүнийг хятсан тий ингээл ноёлол дарангуйлал гэж ойлгодог. Гэтэл сүүлийн хүн төрөлхтний түүхийн 2500 жилийг аваад үзэх юм бол үнэндээ империализмаас ингээд бидний ингээд бүх өнөөдрийн ингээд бидний бүх улсын ингээд соёл тэрнээс үүсэлтэй гаралтай байгаа байхгүй. Тэрнээс үлдсэн нь ингээд империализмын үлдээс өнөөдөр бидний ингээд соёлыг ингээд үнэндээ ингээд бүрдүүлж чаддаг байна л та. Тэгэхээр одоо жишээл тэн дотор эзэнт гүрэн дотроос жишээлбэл бид бүхний мэддэгтэй Английн хаант улс ч юм уу Монгол улс байна тийм үү. Тэр бол түүхэнд үлдсэн хамгийн том бас нэг эзэнт гүрний нэг тод жишээ байна тий. Тэгэхээр энэ эзэнт гүрнүүд маань ингээд олон төрлийн хүмүүсийг ингээд нэг дээврд ор тий нэг удирдлагад ор ингээд авчирч хооронд нь ингээд нэгтгэж чадсан одоо нэг хамтлагийн хамгийн том хөгтгөөний бас нэг юм байна л да. За тэгэхээр яг хөө эзэнт гүрнийг нөгөө талаас харах юм бол тийм магадгүй ингээд олон хүнийг ингээд хятсан алсан тий гэл түүхэнд гардаг шүү дээ. Яг тийм бол болсон. Гэхдээ тэд нэр юу гэж тухайн үедээ ингэж тэр хүүхдхоныг авчирч ирсэн бэхээр бүгднгийн ингээд нэг дээврээр нэг удирдлагаар авчрах юм бол тийм үү тэндээс ингээд бүгдээрээ тэрнээс ингээд ач тусыг нь хүртнэ гэдэг хүүхдхоноор ингэж олон төрлийн соёлтой хүмүүсийг олон төрлийн хилтэй тэр хүмүүсийг нэгдүүлж ирсэн байх нь л та. Тэгэхээр түүхэнд ингээд бүх эзэнт гүрнүүдийг аваад үзэхээр ингээд циклээр явдаг юм байна л та. Тэгэхээр нэг эзэнт гүрэн ингээд одоо Монголын их гүрэн тийм үү нэг улсыг эзэллээ. Тэгэхээр өөрийнхөө соёл ёс заншлыг ингээд тухайн шинэ хүмүүст ингээд өгөөд те. Тэднэр нь Монголын эзэнт гүрний соёл одоо ёс заншлыг ингээд сураад өөрсдийнхөө соёлдоо шингээгээд тэгээ одоо их Монгол гүрэн одоо цаг хугацааны үед ингээд алга болно шүү дээ тийм үү. Тэгэхээр тэр үлдсэн хүмүүс маань тэр соёл ёс заншлыг ингээд авч үлдээд дараагийнхаа одоо үедээ ингээд үлдээсэн байдаг юм байна л та. Тийм ч учраас өнөөдрийн бидний одоо амьдарч байгаа энэ одоо бидний соёл байна тийм үү. Тэгэхээр эзэнт гүрний соёлын үлдцэл гэж ойлгож болох юм. За тэгээд тэрнээс гадна бас шашин байна тийм үү. Өнөөдөр шашин гэдэг үүснээсээ хойш одоо хүртэл өнөөдөр хүчрэх хിവэр байна тийм үү. Шашныг бид нар өнөөдөр те ялгуурлан хоорондоо ингэж ялгуурлан гадуурхах те тэгээ маргалдах зөрчилдөөний том шалтгаан гэж ойлгоод байдаг. Гэтэл үнэндээ түүхийг аваад үзэх юм бол хүмүүсийг ингэж нэгтгэжсэн хамгийн том хүчин зүйлийн нэг шашин яахаарахгүй мөн байсан байгаа. Тэгэхээр шашин гэдэг маань ерөнхийдөө ингээд хүнээс гадна те ингээд дээд ингээд бурхан ингээд тийм хамаагүй хүчтэй ингээд дээд хүч байдаг юм байна гэсэн тэр итгэл дээр ингээд үндэслэлт суурилсан тийм номлолыг хэлээд байгаа юм л та. Тэгээ тэр нь ингээд хүмүүсийн соёлоос тэг хэл заншлаас хамаарахгүйгээр бүгдэнд нь ингэж тарж болох тийм хөгтгөн явж байгаа. Тэгэхээр шашин шүтлэг маань түрүүн тэгшээгийн ярьсанчлан тэр хөдөө аж ахуйн хувьсгалтай ингээд хамт зэрэгцэж ингэж хөдөө аж ахуйн хувьсгалаас ингэж зайлшгүй шаардлагаар бас ингэж үүсэж гарч ирсэн зүйл байгаа. Тэгэж чадсанараа бас ингээд нэг одоо хүн шашинтай болохоор ингээд хоорондоо тийм үү хоорондоо ингэж ажиллахад тэ амьдрахад илүү ингээд хялбар болдог. Тэгэхээр өнөөдөр хүртэл ингээд шашин ингээд бидний амьдралд тэ магадгүй ингээд 7 тэрбум хүмүүсийн амьдралд бас ингээд чухал хэсгийг гүйцэтгээд хүмүүсийг бас хооронд нь нэгтгэн тийм гол үргийг гүйцэтгэж ирсэн юм байна. За тэгэхээр ингээд ерөнхийдөө бол
түүхэнд ингээд 3 зүйл хана шүү дээ, тий. Мөнгө, тэгээд эзэнт гүрэн, тэгээд шашин гэсэн 3 зүйл хүндрэлтнийг нэгтгсэн ингээд гол хүчин зүйл болж байсан байна. За тэгээд ерөнхийдөө хоёр том хувьсгалын талаар ерөнхийдөө яриад дуслаа. Эхнийх нь болохоор танин мэдгүй хувьсгал байсан. Тэгээд хоёр дахь нь тэгшээ нэг 2 сая ярьлаа. Хөд тойчхон хувьсгал. Тэгээд тэр дундаа босон томоохон тий эзэнт гүрнүүд болон шашин яаж одоо хүмүүсийг яаж нэгтгэж нэг дэлхий болгож чадсан талаар харсан. Тэгээд энэний дараа болохоор шинжлэх ухааны хувьсгал гарч ирсэн. Одоогоос нэг 500 жилийн өмнөөс эхэлж. Тэгээд энэ шинжлэх ухааны хувьсгал гарах одоо үндсэн хүчин зүйл нь болохоор хүн анх удаа өөрийгөө одоо дэлхийн ертөнцийн талаар маш бага зүйл мэддэг гэдгээ хүлээн зөвшөөрч тэр үеэс одоо эхэлсэн юм байна л да. Өмнө нь болохоор юу гэж боддог байсан бэ гэхээр саянагийн хэлснээр одоо шашинд айгүй их зүйлийг одоо даатгаад тэгээд бидний дээр одоо бурхан гэж байдаг тий. Бурхан бол бүгдийг мэддэг. Хамаг бүх чухал зүйлийг бурхан мэддэг. Тэгээд бусад зүйлийн талаар бол угаасаа чухал биш болохоор мэдэх шаардлагагүй гэж тэгж үздэг байсан. Тэгээд өөрсдөө одоо тийм харанхуй байдалд одоо байлгаад идэг байсан байна. Тэгээд баг багаар одоо юм мэдэж эхэлснээрээ бүгдийг шашнаар тайлбарлаж болохгүйг одоо ойлгож эхэлсэн. Тэгээд өмнө нь болохоор одоо шинжлэх ухаан тэгээ аж үйлдвэр цэрэг гэх мэтчлэн бус тустай юм салбар байсан бол одоо цэрэг аж үйлдвэрийг шинжлэх ухааны тусламжтайгаар одоо хөгжүүлж болдгийг одоо хөгжүүлж болохыг жоохон анзаарч эхэлсэн юм байна л да. Тэгээд тэрийг анзаарч эхлэнгүүтээ жишээлбэл одоо цэргийн салбарынхаа одоо цэрэг зэвсгээ хөгжүүлэхийн тулд шинжлэх ухаанд хөрөнгө оруулалт хийдэг ч юм уу эсвэл компаниуд одоо илүү мал аж ахуйнхаа одоо үр өгөөжийг дээшлүүлэхийн тулд тэрийг одоо сайжруулахын тулд шинжлэх ухаанд хөрөнгө оруулдаг тиймэрхүү тийм систем бий болсон. Энэ нь болохоор тийм эрх мэдэлтэй жишээлбэл бизнесийн ертөнц одоо цэргийн эрх мэдэлтэй тийм хүмүүс шинжлэх ухаанд одоо тийм хөрөнгө мөнгө нөөцийг нь гаргаж өгөөд тэгээд шинжлэх ухаан хөгжөө судалгаа шинжилгээ хийгдээд тэгээд эргээд буцаад тэр хөрөнгө мөнгөтэй эсвэл эрх мэдэлтэй хүмүүсийн эрх мэдэл хөрөнгийг нь улам ихсэгдэг тийм тэр хүмүүс нь дахиад одоо шинжлэх ухааныг дэмждэг тийм одоо нэг сайкл эргэлт бий болсон юм байна. Тэгээд хүмүүс одоо шинжлэх ухааныг хөгжүүлж эхэлснээрээ өмнө нь шийдвэрлэх боломжгүй гэж боддог байсан өвчин эмгэх ч юм уу ядуурлыг бол шийдэж болдгийм байна гэдгийг одоо илүү гэгээлээр харж хэлсэн. Тэгээд бүр цаашлаад хэлэх юм бол хүнд одоо мөнх амьдралыг авчрах боломж ч бий гэж одоо судалгаа явагдаад байгаа. Тэр нь болохоор Gilgamesh Project гэдэг нэртэй. Энэ нэр нь болохоор нэг дээр үед нэг баатар мөнх амьдралыг одоо тэрлхийсэн тийм нэг домгоос үүдэлтэй байна л та. Тэгээд одоогоор яригадаад байгаа нь 2050 он гэхэд ер нь хүнийг мөнх амьдруулж болох юм шүү гэж одоо яригадаад байгаа. Тийм тэгээд одоо ч гэсэн энэ саяхан хэлсэн тэр эрх мэдэлтэй хүмүүс мөнгөтэй хүмүүсийн төлөө одоо ингэж шинжлэх ухаан эсвэл судалгаа шинжилгээ явагддаг тийм зүйл бол одоо хүртэл одоо хадгалагцаар байгаа. Ямар ч тийм одоо хин нэгний одоо мөнгөтэй хүмүүс эрх мэдэлтэй хүмүүсийн ашиг тус болохооргүй судалгаа шинжилгээ бол явцгүй байдаг. Хичнээн одоо амтны сайн сайхны төлөө судалгаа шинжилгээ хийя гэд тэрний эцээдтэй мөнгө болохгүй эсвэл хин нэгний эрх мэдлийг дэвшлүүлэхгүй бол явцгүй байдаг байгаа. За тэгээд дараагийн шинжлэх ухаантай холбоотой зүйл гэх юм бол ерөөдөө шинжлэх ухаан маань хизээ яг хамгийн эрчимтэй өсч хөгжсөн бэ гэхээр энэ бол Европын экспертиз далайн экспертизүүд шүү дээ. Яг тухайн үед бол хамгийн эрчимтэй
хөгжсөн байгаа юм л да. Энэ бас нэг утгаараа байх юм бол одоо жишээ нь ийм байгаа юм. 1775 оны үед те суур гараг те дэлхийгийн хажуугаар тойрох юм байна. Тийм учраас бид нар энийг ажиглах шаардлагатай мэй гэж Европчууд анх те Английнхын бүгдээрээ санаа гаргаад тэгээд ингээд иш тийшээ таралцгаагаа те зөвхөн нэг цэгээс ажиглах биш те Тасман арал дээр ажигламаар байна. Бас нэг өөр арал дээр ажигламаар гэх мэтлээ ингээд тархацсан байгаа. Тухайн үед тэгэхээр Их Британийхан болохоор юу гэсэн бэ гэхээр за тэгэж үнгөө хоосоо явуулж яснаас ерөөсөө бас цэрэг зэвсэгтэй хамт явуулъя. Тэгээд өөрөөр хэлбэл их гүрнээ бас хөгжүүлэх боломж байж магадгүй гэж хэлсэн байгаа. Ингээд хамтд нь цэргийн хүчтэй хамт энэ шинжлэх ухаанчтай хамтд нь ингэж бус газруудаар явуулснаар ингээд одоо бидний мэддэг тэр шинжлэх ухаан ингэж өсөн хөгжсөн байгаа юм л да. Тэр ерөөд ингээд хараад үзэх юм бол орчин үеийн энэ империализм буюу эзэнт гүрний ноёрхол энэ шинжлэх ухааны салбарын одоо хувьсгал гэдэг маань ерөөсөө салшгүй холбоотой. Тэгээд ингээд яг ингээд хараад ирэхээр яагаад Европынхан тухайн үедээ ингээд гараад ирсэн бэ гэдэг асуулт байгаа юм тий. Тухайн үед ингээд яг сайн харах юм бол 1775 оны үед энэ одоо түүхийн номон дээр бичснээр тухайн үеийнх нь эдийн засгийг харж үзэх юм бол Азийн эдийн засаг нь бараг дэлхийн эдийн засгийн 70-80%-ыг нь эзэлж байсан байгаа юм. Хятад гэдэг маш том гүрэн байгаа. Ингээд эзэлж байсан боловч яагаад Европынхан хамгийн анхны экспедицийг эхэлсэн бэ гэж. Тэгэхээр Азийн эдийн засаг том байсан мөн Хятадын зарим нэгэн одоо ном сударт гарснаар бол тухайн үед бас Хятадын усан онгоцоо бэлдээд Австрали мөн Америкийн баруун эрэг зэрэг хүрч ирсэн юм байна. Тэрийг бичсэн. Тэгвэл тэд нар бол зөвхөн судалгаа шинжилгээ хийгээд очиж үзээл номон дээр бичээд ингээд орхисон. Тэрийг бол империализм буюу өөрийнхөө үзэнт гүрний нэг хэсэг болгоё гэж ерөөсө бодоогүй ингээд орхисон байгаа юм. Тэгэхээр Европын үед яасан бэ гэхээр Европынхны хувьд болохоор илүү одоо эзэнт гүрний тэлэх илүү одоо томруулах гэдэг тэр империализм гэдэг сэтгэлийн илүү байсан. Тэгэхээр тухайн үедээ 200-аас 300 жил тогтсон энэ майндсет буюу сэтгэлгээ нь хамгийн их нөлөөлсөн гэж байгаа. Тэгэхээр технологийн хувьд биш харин тэр сэтгэлгээнийх нь өөрчлөлт хоёр өөр сэтгэлгээнээс болоод Европынханд илүү төлхөө нөлөөлсөн юм а гэж ингэж хэлж өгсөн байгаа. Тэгэхээр энэ Европынхны хэлсэн усаар дамжиж хийсэн энэ эзэнт гүрний ноёрхол нь ерөөсөө шинжлэх ухааны салбар хөгжих бас нэгэн том гүүр болж өгсөн юм а гэж энэ чинь ном дээр тайлбарсан байгаа юм. Тэгэхээр тэр эзэнт гүрнүүдийг ингээд ноёлоход тийм үү? Эзэнт гүрн гэж одоо тэр усанд тэ одоо Америкийг нээгч юм уу те. Тэгэхээр тэд нарыг ингээд хамгийн гол нь бас санхүүжилжсэн нь ерөөсөө мөнгө те. Тэгэхээр энийг бол яг ингээд капиталист хамгийн гол санаа буюу тэр мөнгөтэй ялангуяа кредит гэсэн ойлголтоо бол зайлшгүй авч үзэх хэрэгтэй. Тэгэхээр тэр аяллуудыг ингээд хамгийн гол нь зээлээр ингээд санхүүжилж яасан байгаа юм л та. Тэгэхээр тэр одоо орчин цагийн эдийн засаг хүртэл бол ерөнхийдөө хэрэглээ нэх өсдөггүй те. Одоо бидний идж байгаа одоо бялгооны ингээд хэмжээ ч юм уу эдийн засгийн хэмжээ ингээд цаашаа нэх өсдөггүй гэсэн тийм ойлголттой байсан. Гэхдээ кредит ойлголт гарч ирснээр бол энийг тэр чигээр ингээд өөрчилж те. Маргааш бидний идж байгаа бялгоо улам томрох учраас өнөөдөр ингээд зээл болгочих. Тэрэн дээр нь үндэслээд зээл болгочих болно гэсэн хийсвэр хугтгуныг гаргаж ирснээрээ тэрийг хамгийн гол нь илүү мастер болгож чадсан нь болохоор Их Британи байна. Одоо Голланд байна. Тэд нэр мастер болгож чадсанараа ингээд олон арлуудыг нээж те олон их газруудыг нээж тэрнээсээ худалдаа арилж байгаараа асар их баяжж те дэлхийн хамгийн томоохон гүрэн болтлоо хөгжсөн байгаа юм л да. Тэгэхээр тэнд нь одоо Английн хаант улс шүү дээ тийм үү. Тэгэхээр Английн хаант улс, Голландын хаант улс тэр дотроо тэр одоо Английн East India Company гэдэг үү шүү дээ. Одоо Голландын VOC гэдэг дэлхийн түүхэнд бол хамгийн том компаниуд байгаа. Тэгэхээр тэдний өнөөдрийн мөнгөний хэмжээгээр бол хэдэн триллион долларт багтах хэмжээний те тухайн өөрсдийнхөө орнуудаасаа тийм том болж хөгжиж чадсан тийм компаниуд бусад ингээд эзэлсэн газруудыг эзэмшдэг байсан юм л та. Тэгэхээр тэр ноёрхол яг яаж бий болсон бэ гэхээр ерөөсөө тэр кредит гэсэн ойлголтыг гаргаж ирээд тэрийг хамгийн гол нь зөв ашиглаж бусдуулаас зээл авч тэрийгээ санхүүжүүлж чадсанаар ингэж гаргаж ирсэн байна. Тэгэхээр капитализм болохоор ингээд цаашаа ингээд шинжлэх ухаан шинжлэх ухааныг хөгжүүлэхэд тэгээд тэр эзэнт гүрнүүдийг ингээд цаашаа улам томруулахад дэлхийн тийм хамгийн том компаниудыг байгуулахад бол ингээд хамгийн том үүрэг гүйцэтгэсэн ухагтхан болж байгаа юм л да. Тэгээ энэ дэр нэг сонирхолтой жишээ хэлэхэд одоо жишээлбэл Хонконгийн арал юм. Хонконгийн арлыг Их Британи 1997 онд л Хятад руугаа буцааж өгсөн шүү дээ, тий. Тэрний гол хятадууд ингээд авсан шалтгаан нь юу байсан бэ гэхээр ерөөсөө
их тэр East India компани тэр нэг их Британий дэлхийн хамгийн том компани ингээд хятадуудыг ингээд олон сая хятадуудыг хар тамхинд оруулаад хар тамхиад зарж ингээд тэрнээсээ хөлчдөг байсан юм л та. Гэтэл хятадууд ингээд бид нар хар тамхи ингээд авахгүй юм гэсэн чинь тэрний эсрэг нь их Британд дайн зарлаад дайндаа ялаад тэрнийхээ оронд нь тэгээд тэрнийхээ одоо тэр дайны ялалтаараа тий Хонконгийн арлыг эзэмшээ. Тэр арлыг эзэмшсэн шалтгаан нь болохоор ерөөс нөгөө хар тамхиад тээвэрлэх гол сувг арал болгож ашигладаг байсан юм л та. Тэгээд тэр дөнгөж саяхантай хэдхэн жилийн өмнө 97 онд л Хонконгдоо буцааж утсан байдаг шүү дээ. Сонирхолтой юм тий. За тэгээд энэ их капитализмын одоо хөдөлгүүр нь юу байсан бэ гэж энэ мэдээж энерги байсан. Энергийг өмнө нь болохоор зөвхөн одоо хөдөө аж ахуйн үед ч юм уу анч төвөрлөгчийн үед зөвхөн хүний биеийн булчингийн одоо энергиэр л авч явдаг байсан. Тэр нь анх удаа энэ шинжлэх ухааны хувьсгалын үед уурын хөдөлгүүр гэдэг зүйлийг бий болгоод тэрнээсээ хүнээс өөр тийм зүйлээр энерги гаргаж эхэлсэн байна л да. Тэгээд уурын хөдөлгүүр маань нүүрсээр ажилладаг те. Тэрний дараа болохоор удахгүй бензинээс одоо энерги гаргаж авч болдгийг мэдээд тэгээд явж агаад одоо болохоор баг хэдэн 10 жил тутмал нэг энергийг одоо хүндрэлтэй шинээр бий болгож байна шүү дээ. Тийм болохоор энийг хараад хахад зохиолч минь хийж байгаагаар болохоор хичнээн одоо нүүрс бензин хомс болж байгаа ч гэсэн хүндрэлтэй шинээр энерги одоо энергийн их усүр бий болгож чадж байгаа болохоор энергиэр хомсно гэж бол хийж байхгүй юм шүү гэж тэгэж үзэж байгаа. Гол асуудал нь болохоор тийм энергийг үр ашигтай ашиглах одоо тийм технологи ч юм уу эсвэл шинэ энергийн их усүрийг байнга ирж хайж тэрийг одоо олборлоход шаардлагатай гэж ярьж байгаа. Тэгээд нэг жишээг хэлэхэд бол дэлхий дээр одоо ашиглагдж байгаа бүх энергийг үнэндээ болохоор нэг нарны эрчим хүчээр дэлхий дээр тусч байгаа нарны эрчим хүчийг ашиглах юм бол 90 минутанд л нөхчөж болохоор гэж ярьж байгаа. Тэгэхээр бол энерги бол маш их байгаа. Тэгээд энэ их энергийг ашиглаад хүндрэлтэн түүхэндээ болохоор хамгийн ихээр одоо үйлдвэрлэлийг явуулж эхэлсэн. Тэгээд энэ үйлдвэрлэлийг явуулахдаа болохоор зөвхөн одоо эд зүйлийн үйлдвэрлэлж тэрний хойдолд одоо түүхийн эдийг нь боловсруулахын тулд амьтдыг тамалж эхэлсэн байгаа. Тэгээд өмнө нь болохоор зүгээр л манай монгол шиг те зарим нь бол бэлчээрийн мал аж ахуй эрхэлдэг байсан те зарим нь болохоор зүгээр сайхан фермийн мал аж ахуй эрхэлдэг байсан чинь одоо тэр нь болохоор бүр амар амьтдыг зүгээр үйлдвэрийн нэг тоног төхөөрөмж шиг л одоо ашигладаг болсон. Тэгээд амар жишээнүүдийг бол ном дээр бичсэн байсан. Жишээлбэл одоо тэгээд тухлыг бол төрөнгөт нь ихээсэн салгаад тэгээд юу яагаад одоо ямар ч хөдлөх боломжгүй тийм торнд ингээд биеийг авчаад хийчин. Тэгээ насаар нь тэгж ойлгочихсан. Хэдэн сар жилийн дараа нас бий гүцэнгүүд нь шууд ядалдаг гэх тээ. Тэгээд тугал ерөөсөө амьдралтаа бусад тоглолнуудтай тоглох үйч байхгүй ээжигээ харахч тийм завшаан байхгүйгээр өгдөг гэд. Тэгээд та нар хэрвээ YouTube-ийн тэр үзчихсэн бол жижигэн дэгдэхийн тэрийг яаж амар одоо тий амьгүй юм шиг одоо үйлдвэрийн ингээд юугаар шат амжилгаар урсуулж байгааг одоо харах юм бол үнэхээр сэтгэл хэмжмээр тийм явдал бол үнэхээр одоо явагдаад байгаа. Тэгээд ингэж масс одоо үйлдвэрлэл хэмжээний үйлдвэрлэлийг хийгээд энийг нь одоо хийн хэрэгжилж гинүү гэхээр мэдээж бид бүгд хэрэгжилж байгаа. Бид бүгд одоо өмнөх хүндрэлтэн бол өмнө хизээж байгаа үгээр ихээр одоо их хэрэгжилдэг болсон. Тэгээд дэлхийд түүхэндээ бас анх удаа эрэлт нь нийлүүлэлт нь одоо эрэлтээсээ багуулж эхэлсэн. Тэгэхээр эрэлт бол маш их хүмүүс маш их хэрэгжилдэг. Тэгээд бишээ би худлаарчлаа. Нийлүүлэлт нь эрэлтээсээ их болж эхэлсэн. Тэ? Их хэмжээний үйлдвэрлэл эрхэлж байгаа болохоор тэгээд бас одоо энэ их бүтээгдэхүүний жин хэрэглэхгүй болохгүй шүү дээ. Тэр хэрэглэж байгаа хүмүүс нь болохоор та бидний сайн мэдих одоо тархалт те хитрхи их одоо зүйл хэрэглэснээс болоод таргалж байна. Тэгээд тэр таргалсан зүйл одоо өөхөө шатаахын тулд их дайт хийх тийм бүтээгдэхүүнүүдэд бүтээгдэхүүнийг хөдөлж авч байна л та. Тэгээд яг ингэ бодоод юм бол Америкчуудын тэр дайт
тийм бүтээгдэхүүнийг худалдаж авах мөнгөөр үндэ болохоор дэлхийн нийтийн өсөж байгаа бүх хүн амыг одоо тэжээх боломжтой, өсөглөнгөөс гаргах боломжтой гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр айгүй их одоо хэрэггүй зүйлд мөнгөө, энерги зарцуулж байгаа нь та харагдаж байгаа юм л та. Айгүй их тэгж хөрөнгө оруулаад тэгээ тэрийг бас хэрэглэх гэж зовдөг тийм одоо нийгэм үүсчээд байгаа юм байна. Ааха. Тэгээд бас шинжлэх ухааны хувьсгалтай холбоотой нэг зүйл гэхээр бас нэг юм тухайн үед бол энэ үед ямар өөрчлөлт орсон юм тогтмол зүйлүүдийг энэ чинь оруулж гисэн байгаа юм л да. Одоо жишээ нь гэх юм бол цаг байна тий. Тэгээд хамгийн анх дэлхий нэгдсэн цагтаа болсон ерөөсө 1847 онд л хамгийн анх цагтаа болсон гэж байгаа юм. Энэ яасан бэ гэхээр анх Их Британд 1830 онд хамгийн анх Манчестерт анхны галт тэрэг хөдөлж эхэлсэн юм байна. Тэгээд ингээ галт тэрэг хөдлөөд ихлээр хуваараар явах гэхээр хот олгон дур дурынхан цагтаа ингээд ерөөсө хоорондоо ингээд галт тэргийн сүлжээ нэрээсээ болохгүй байсан учраас Их Британий галт тэргийн сүлжээнийхэн хоорондоо яриад 1847 онд хамгийн анх Гринвичийн цагийг ерөөсөө дагъя гэж бөөндөө ингэж тохироод ингээд хамгийн анх дэлхийн нийтээрээ энэхүү цагийг ингэж гаргаж ирсэн юм байна. Тэгээ саяхан л одоо дэлхийн нийтээрээ цагтаа болсон гэсэн үг шүү дээ. Тэгээд дараачийн бас нэг энэхүү шинжлэх ухааны хувьсгалын үед гарч ирсэн нэг зүйл нь гэх юм бол хүмүүсийн амьдралд гэр бүл хүмүүсийн бүлэг хүмүүсийн community гэдэг зүйл бол маш чухал үүрэгтэй байсан боловч энэ шинжлэх ухааны хувьсгал гарч ирснээр юу болсон бэ гэхээр тэдгээр гэр бүл community гэдэг зүйлийн оронд нь улс орон эсвэл зах зээл гэдэг ойлголтууд орж ирсэн. Тэр нь бол ерөнхийдөө байдлыг сольсон гэсэн үг. Одоо жишээ нь гэх юм бол хүн ямар нэгэн байдлаар нэгэн улс оронд хамаарах болно. Эсвэл одоо шил зах зээлд орж ийн тий. Жишээ зах зээл гэдэг нь юу гэх юм л одоо Мадоннагийн фэн гэдэг ч юм уу тий. Тэгэх юм бол Мадоннагийн фэн Америкт байж болно. Одоо Монголд байж болно. Хятадд байж болно тий. Тэгэхээр чинь дэлхийн нийтээрээ Мадоннагийн фэн гэдэг тийм зах зээл өсөж байгаа юм. Гэдэг утгаараа ингээд хүмүүсийн өөрийгөө харьяалагдж байгаа нийгмүүд нь өөрчлөгдөж эхэлсэн. Тэр утгаараа бас хүмүүсийн харилцаанууд нь бас өөрчлөгдөж эхэлж байгаа гэсэн үг. Бас нэг зүйл нөх юм бол одоо хүн гэр бүл найз нөхдөс хамгийн их хамааралтайгаар аз жаргал нь хэд зэрэг аз жаргалтай байхаг үн шийдэгддэг. Гэтэл одоо ингээ гэр бүлийнх нь ач холбогдол нь буураад эхлэхээр илүү ганцаардмал ч юм уу депресд хүмүүс орчин үед ихэлсэн гэж энэ ном дээр тайлбарласан байгаа юм. Тэгээ бас нэг сонирхолтой бас нэг зүйл нь гэхээр сүүлийн одоо 20-30 жилд болсон тэр шинжлэх ухааны өөрчлөлт гэдэг нь асар их хурцтай өөрчлөгдөж эхэлсэн. Одоо ингээд та бодох юм бол 1500 онд хэрвээ байсан бол 30 жилийн дотор хэр зэрэг их өөрчлөлт хийсэн бэ гэдээ бодоод үзтээ. Нэг айхтар өөрчлөгдөхгүй хэрэгэлдэг лагаа хэрэглээл байж гин те. Адилхан нөгөө нэг тариалангаа тариалж гин. Гэтэл бидний хувьд хараад үзэх юм бол одоо 30 настай хүн харах юм бол одоо 30 настай хүн юу гэж ярьдаг гэсэн мэхлээр хүүхэд байх үедээ нэр амьдрал шал өөрөөсөн шүү гэж ярьж байгаа. Интернет байсан те. Одоо бидний хэрэглэж байгаа Skype ч гэдэг юм уу бүх юмнууд шал өөр болсон байгаа. Гэх мэтчлэн сүүлийн үед бол шинжлэх ухааны өөрчлөлт нь хүмүүсийн амьдралд авчирж байгаа өөрчлөлтийг эрчимжүүлсэн гэж ингэж хэлж болох юм. Тэгээд бас нэг энэ дөрөвдөг сонирхолтой нэг хэсэг нь болохоор одоо бидний яг амьдарч байгаа орчин бол одоо сүүлийн үед тохиолдсон хамгийн их тайван орчинд амьдарч байгаа юм а гэж хэлж байгаа энэ ном дээр. Тэгэхээр ингээд та бүхэн ингээд мэдээллийг харах юм бол энэ тэнтгүү дайн болоод хүн үрэгдээл аллан бодлого болоод байгаа юм шиг харагдах боловч тэр нь бол маш бага үеийг эзэлж байгаа. Харин эсрэгээр хүн амиа хорлож байгаа нь бараг 1.5% таа гэж энэ ном дээр бичигдсэн байсан. Америкийн тоон дээр те. Тэгэхээр хүн хин нэгнийгээ буудаж хөнөөж байгаа нь ерөөсөй байхгүй болсон. Бараг байхгүй болсон. Хэвлэл мэдээлэл дээр л энийг гаргаж байгаа гэсэн үг. Тэгэхээр ингээд харахаар ийм сайхан тайван орчинд дээр үеийнхтэйгээ харьцуулахад хамгийн сүүл дэлхийг хамарсан дайн бол дэлхийн 2 дугаар дайн буюу 1945 онд л дууссан байгаа шүү дээ. Түүнээс хойш нэг орон доторх иргэний дайн ч гэдэг юм уу хил орчмын хоорондох мөргөлдөн гэх мэтлэн тийм жижиг дайнууд л болсон. За тэгээд энэ дайн болохгүй байх нэг шалтгаан нь юу болсон бэ гэхээр энэ олон улсын худалдаа тий холбоотой. Дээр үед болохоор дайн хийхээр улам их дайнд гарах зардал нь дайнаас олох ашигаас хамаагүй байх байсан учраас дайн хийх нь ашигтай байсан. Хэрвээ одоо дайн хийх юм бол дайнд гарах зардал нь дайнаас олох ашигаас бага учраас их учраас одоо тэгээд дайн хийхгүй байх нь ашигтай юм аа гэдэг энэ төгрөлтөнд хүрсэн байгаа. Мөн нэг
дайн байхгүй болох шалтгаан бас энэ бол сонирхолтой мань хүний гаргаж ирсэн нэг санаа нь гэхээр цөмийн зэвсэг гарч ирсэн нь болохоор дайны зогсоос юм аа. Цөмийн зэвсгийн зохион бүтээсэн хүнд Нобелийн инх тайвны шагнал өгмөр юм аа гэж бичсэн байгаа. Энэ бол аягүй гоё санаа тий. Тэгээд энэ бол аягүй гоё санаас. Тэгээд ягаад гэх юм бол их гөрнөө цөмийн зэвсэгтэй болсон. Хин нэгэн цөмийн зэвсэг хаях юм бол угаасаа тэгээд бие бинийгаа аваад явчих учраас аль нь хохирно. Тийм учраас тэрийг хараад ерөөсөө дайн үүсэхгүй гэдэг ийм санаар шилжижсэн. Энэ их гоё санаа байгаа маа. За тэгэхээр ингээд сүүлийн одоо бид нэр ингээд 20 30 жилийн дотор амар өндөр хурдтай хөгжөөд те. Тийм инх тайван одоо бүрдсэн тийм үед амьдарч байгаа юм бол те. Бид нэр тэгэхээр илүү ингээд аз жаргалтай сэтгэл хангалуун байж чадж байгаа юм уу те. Тэгэхээр одоо бид нэр ингээд хүндрэлтний түүхийг ингээд бацаад цагийн дотор ирчлээ шүү дээ те. Тэгэхээр энэ хүний ингээд бас гол тавьж байгаа асуулт нь тэгэхээр өнөөдөр бидний амьдарч байгаа нэг юм бид нэр хүндрэлтний хувьд те илүү аз жаргалтай байна уу? Энийг болохоор түүхчид юусоо нэг асуудаггүй юм байна л да. Тэгэхээр аз жаргалыг бас ингээд бас яг юу гэсэн үг юм те гэж асуух байх л та. Тэгэхээр ингээд харж байгаа өнцгөөсөө бас ингээд шалтгаалаад аз жаргалыг ондоогоор тооцоолох юм шиг байна. Тэгэхээр ялангуяа одоо бид нэр одоо хідэн тэрбум гахаа дахиагч юм уу те идэл нядлал иддэг шүү дээ идж байгаа үржүүлж байгаа л те. Тэгээд амьдтыг ингээд тарчилж зовоолж байгаа тэр нийтээр нь ингээд аваад үзэх юм бол те тэр ерөөсөө тийм илүү аз жаргалтайг биш. Тэгээ бас биологийн талаас ингээд тайлбарлах юм бол ингээд аз жаргал гэдэг маань хүний зүгээр ингээд тархинд үүсэж байгаа тэр одоо химийн урвалын балансаас шалтгаална гэж байгаа юм л да. Хэрвээ тэр баланс нь одоо нэг тал руу ойлгох юм бол тэг хүн илүү ингээд тийм аз жаргалтай мэдрэмж төрдөг ч юм уу одоо би юу гэдэг нь л одоо допамин ч гэдэг юм уу те эндорфин тэрийг ингээд хүн тархинаас ингээд гаргах гэдэг те илүү аз жаргал мэдрэх ч юм уу те тэр талаас ингээд аваад үзэхээр ингээд одоо 500 жил 5000 жилийн өмнө амьдарч байсан хүн өнөөдөр бидний амьдарч байгаа өнөөдрийн хүн ингээд нэг ялгаагүй те яг ингээд хийсэн тухайн үедээ хийсэн зүйлээсээ шалтгаалаад тэр боцоо үйлдвэрлэх учраас тэр аз жаргалын хувьд нэг өөрчлөгддөг гэсэн нэг үнцэг байна. Гэхдээ магадгүй бид нар ингээд олон талаасаа өөрсдөө хүн болгон өөрсдөө харах юм бол ингээд илүү аз жаргалтай болсон ч гэж бас тайлбарлаж болох байх л та тийм. Тэгээд ингээд хүнийг аз жаргалтай болгодог хүчин зүйл хамгийн том хүчин зүйлүүд нэг нь болохоор одоо гэр бүл, найз нөхөдтэй хамт олон тийм үү. Тэгэхээр сүүлийн 20 30 жил чи хүмүүс ингээд технологи руу хандах тусмаа тэр гэр бүлээсээ холтоод байна шүү дээ тийм үү. Тэгэхээр чин илүү тэгэхээр нөгөө аз жаргал нь тэгвэл илүү гэд багасчихж байгаа юм биш үү гэж тэгэхээр янз бүр асууж байгаа юм л да. Тэгээд тэрнээс гадна бас ингээд яг амьдралын утга учир гэж бас яг юу юм те. Утга учраа бид нар мэдж ойлгох юм бол илүү аз жаргалтай болно. Гэтэл өнөөдөр хүн төрлөختөн ч хүмүүс чинь өөрөө юу гэж байгаагаа ингээд мэдтгүү ойлгохдоггүй ингээд яваад байгаа юм байна л да. Тэгэхээр ингээд цаашдаа хүн төрлөختөн одоо Homo sapiens-ийн хувьд тийм үү цаашид бид нарт одоо яг юу хэлдэг вэ? Бид нэр яг юуны төлөө ингэж яваад байгаа юм те. Өөрсдөө ингэж аз жаргалтай болохгүй яваад байгаа юм шиг те амир хөгжил ингэж сүүлийн 30 жил ингэж огцсон хөгжлөөр ингэж явж байна тийм үү. Гэтэл энэ ингэж аз жаргалтай болгосоогүй нь бас ингэж хоёр талдаа ярьж болохоор те. Тэгэхээр ингэ сүүлийн ингэж хэдэн жилд ингэж одоо ялангуяа ирээдүйд цаашдаа бид нэр яах юм те. Ингэ хүн төрлөختнөөс гадна бас ингэж бусад хүчин зүйлүүд ингэж гарч ирж байгаа юм биш үү? Тэгэхээр нагиасаа хэллээ те хүн төрлөختөнд тэгэхээр цаашдаа хаана явах юм хаашаа явж байгаа хүн төрлөختөнд Homo sapiens гэдэг бидний те хүний нэг төрөл зүйл анги одоо төгсгөл нь ирж гин үү устдах юм биш үү хэрэг устчих юм бол бидний дараа юу үлдэх юм бэ гэдэг асуултыг хамгийн сүүлд нь тавиад дуусгаж байгаа юм тэгэхээр ингээд энэ ном дээр ингээд одоо хүртэл ингээд яриад ирсэн энэ хувьсгалуудаар revolution-ууд байгаа эдгээр нь бүгдээрээ наранда натурал буюу байгалийн хувьсгалууд энэ байгалийн революшнууд байгаад эхэлсэн. Органик гэж ярьж болно те. Тэгэхээр одоо гарч ирж байгаа шинэ хувьсгал гэдэг маань болохоор энэ шинжлэх ухаан дээр тулгуурласан тийм хиймэл дизайн аргаар хийсэн органик бус ийм хувьсгал гарч ирэх юм биш үү? Энэ ингэж ийм боломжтой юм биш үү гэж гарч ирж байгаа. За хэрвээ тэр нь гараад ирчих юм бол те. Тэгэх юм бол хүн төрлөختөө мөхөгч гэдэг юм. Дараа нь юу үлдэх боломжтой вэ гэхээр энэ хүн болор 3 боломжуудыг тайлбарласан. Нэгдүгээрт нь болохоор биологийн инженеринг гэж байна. Тэр нь болохоор ДНК-гийн өөрчлөлтүүдийг хийнэ гэж юм супер хүмүүсийг
хийн те хэрэгтээнүүдийн солих те ДНК-г нь солих гэдэг тийм боломжууд байна. Тэгэхээр ерөөсө бүгд супер хүмүүс болно гэсэн. Хоёрдугаарт нь болохоор cyborg бол одоо нэг Terminator дээр гардаг шиг хүн тэгээ роботын холимог хүмүүс гарч ирнэ те. Одоо супер нүдтэй те тэр нүд нь болохоор төмрөөр бүтээгдсэн ийм нүдтэй ч гэх юм те. Тийм хүмүүс гарч ирнэ. За гурав дахь нь болохоор ерөөсө инженерийн органик бус тэр new wave ерөөсө одоо жишээний ярих юм бол хүн биш, мах бодтой биш. Бүр ингээд cloud те интернетийн орон зайд үүсдэг тийм хүндрэлтэй гарч ирэх юм биш үү гэдэг ийм санааг ингэж дэвшүүлсэн байгаа. Ингээд хүндрэлтэй homo sapiens гэдэг нь дуусаад дараа нь энэ гурван боломж руу аль нэг нь рүү явах боломжтой юм биш үү? Тэгээд бас энэхүү одоогийн байгаа технологи харах юм бол эдгээр гурав нь аль тийм боломжтой. Гол асуудал нь тийм хөгжиж явцсан. Гол асуудал нь юу вэ гэхээр ерөөсөө этикийн асуудал буюу ёс зүйн асуудал үлдчихэд байгаа гэсэн үг. Тэгэхээр хүндрэлтэн бидний хувьд те бид нэр яг ингээд яг юу гэсээд байгаа юм те бид нар яг юу болмоор байгаа юм бэ гэдэг асуултаа бид нар өөрсдөөс асуугаад тэрнийхээ хариултыг ирээдүйд цаашаа бид нар яах ёстой гэдгийг тодорхойлохын тулд бид нар өөрсдөөс асуух ёстой гэж юм л та тий. Тэгээд одоо түүхийг судлах нэг бас ач холбогдол нь юу вэ гэдэг хэлэхээр бид нэр өмнөхөөс судлаад өмнөх хүмүүс маань юуны төлөө явж байсан юм бэ гэдгийг мэдснээр бид нар цаашаа өөрсдөө юу явахаа вэ гэдгийг бас тодорхойлох боломжтой тий. Тэгэхээр бид нар одоо хэрвээ цаашаа юу явмаар байна гэдгээ илүү тодорхой ингээд хэлээд өгчих юм бол ирээдүйд байгаа хүмүүс маань тэрийг ойлгоод буцаагаад бидний юу хүсэж байсныг мэдэрснээс нь боломжтойгоор бид нар өнгөрснөө зөвхөн судлах биш ирээдүйдээ нөлөөлөх боломжтой юм биш үү гэдэг энэ санааг хамгийн сүүлд нь асуулт болгоод дуусгаж байгаа юм тий. Тийм асуултаар юм. Тэр нь айгүй сонио асуулт юу лээ бид нар юу хүсэж байгаагаа мэдж байгаа юм уу юу болмоор байгаа юм тийм гэдэг энэ асуултаар ингээд дуусгаж байгаа юм л да. Тийм энэ бол маш сонирхолтой ном байсан. Тийм. Хүндрэлтний түүхийг ингээд базаад тийм 500 утсан дотор ингээд хүн ингээд айгүй ондоон цөхөөс хараад ингээд солонгонд шингэтэл нь ингээд оруулаад гэсэн айгүй сонирхолтой бүтээл байсан байна. Тэгээд айгүй сонин одоо түүхийн номнууд гэдэг ингүүд Жон тоол аюу ихтэй нэр томьёо ихтэй тэгэл тэрнүүд нь төөрөл урсэлтгүй тийм сонирхолтой номнууд их байдаг шүү дээ. Тэрнтэй харьцуулахад бол айгүй тийм юмыг ойлгох үнцгийг олон талаас нь гаргаж өгсөн тий айгүй олон зүйлийг ойлгуулж өгсөн тийм гоё ном санагдсан. Тэгээд энэ хамгийн сүүлд нь асуусан асуулт гэсэн айгүй таалагдсан л та. Яг хүн төрлөخت нь ингээд энэ хүний өнцгөөс харах юм бол үндэ аюу тийм хариуцлагагүй юу хийхээ бас мэдэхгүй байгаа. Тэгсэн мөртлөө ингээд өөртөө болон амьтдад асар их тийм хөнөөл учруулж байгаа тийм нэг яах гээд байгаа нь мэддэхгүй тийм зүйл болж дуусж байгаа байхгүй юу. Тэгээ дээрэс нь бас бид нарт бас аюу их үүрэг хариуцлага байна л да. Ягаад тэгэхээр бид нар магадгүй те хүн төрлөختний сүүлийн одоо тэр шатны хүмүүс байж магадгүй шүү дээ тий. Дараа нь бол ингээд тийм компьютер ч юм уу сая хэллээ робот ч юм уу үүсээд дараагийн төрлийн хүмүүс болоо заалгаа явах ч юм уу тий. Тийм магадгүй болохоор бид нар айгүй тийм магадгүй тэгээд тэр роботуудын хаашаа явахыг бид нар чиглүүлэх тийм үүрэг айгүй тийм хариуцлага оногдчихж магадгүй. Тэгэхээр бид нар бас түүхээ үзээд судлаад тэгээ бид нар хаанаас яаж бий болсон тийм болохоор одоо ирээдүйд яах ёстой байсан гэдгийг бас ойлгох жоохон төхөн болж магадгүй юм л та тийм. Маш гоё ном санагдсан. Тэгээд бид нар ингээд гол цөм санаануудыг ярьчлаа тий. Энэ цөм санааны хойно нь болохоор байнга тийм жишээгээр тий түүхийн бодит үйл явдлыг он цагтаа яг юу болсон, яагаад ингэсэн тийм ингээд маш сайн тайлбарласан байгаа. Бид нар ерөнхийдөө концептыг ярьсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэнийг цагийн дотор багтаах шиг айгүй их мэдээлэлтэй ном байгаа. Тэгээд сонсогчдоо хэрэг та боломжтой бол энийг бол уншаарай гэж бас зөвлөмөр байна тий. Highly recommended. За энэ хүрээ тэгээд бид нар энэ удаагийнхаа дугаарыг өндөрлөё. Тэгээд бас таалагдсан байхаа гэж найдаж байна. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.